Монгол улсын засгийн газар даваа гариг бүр хийж хэрэгжүүлж байгаа ажлаа тайлгнадаг уламжлалтай. Өнөөдөр төрийн ордондоо сайд нар цуглуулж цаг үеийн асуудлаар сэтгүүлчдийн асуултанд хариулсан байна. За өнөөгийн эдийн засгийн нөхцөл байдал, Чингис Бондын зарцуулалт гээд олон анхаарлыг татаж байгаа хэд хэдэн асуудлаар мэдээлэл өглөө. Нийт хатын автомын шүлжээг өргөтгөх нэвтрэх чадварыг сайжруулах болон хурдны зам барих зорилготой гудамж төслийн хүрээнд 33 үйлдвэрийг өргөтгөх шинжилж, 4 замын үйлдвэр болох ажил өнөөдрийн байдлаар явагдаж байна. Энэ өдрүүдэд 8 үйлдвэр дээр эд ажил явагдаж байгаагийн 5 нь 7 хоногт хүлээлгэж өгөхөөр болсон байгааг өнөөдөр мэдээллээ. Түншлэн эдийн засгийн гол бүс болох замын үдийн чөлөөт бүсийн нэвтрэх чадрыг 2 дахин нэмэгдүүлэх шийдвэрийг өнгөрсөн хавар засгийн газраас гаргасан. Энэ ажил амжилттай хэрэгжилт дууссан гэдгийг өнөөдөр эдийн засгийн хөгжлийн сайт мэдээллээ. Замын үд дээр одоо имжүүсийг учраас хэд Монгол 2020 эдийн засгийн гол улс урчиг нь замын үд байдаг. Тэр мэдэл нарийнхан байсан бүтрийг өргөтгөлөө. Урд нь хүнд ачааны тэрэг суудлын тэрэг нэг зэрэг явдаг байсан бол одоо ингээ өнөөдөрс эхлээд суудлын тэрэг нь дусдаа ачааны тэрэг нь дустай явдаг, эмчлэр ачаа эргэлтэн дээр саацах юм бол байхгүй болж ирж байна гэсэн ийм одоо асуудал шийдэж ирлээ. Нийтдээ 40 мянган мэд талбайтай одоо суу талбайг бүтэнчил хатуулсан зам хийсэн, талбай хийсэн байж байгаа. За тэгээд 2.3 км өргөн хүн таксийн 100 тонны хүн таксийн авсамыг ашиглалтанд оруллаа. Одоо дараагийн эжент цаашдаа 11 км-ийн бас хүн таксийн өргөн 17 метр өргөнтэй зам энэ 10 сар гэхэд ашиглалтанд орно. Үндсэндээ ингээд замын үддээ ачаа түгжих гэх асуудал үүгэвэл үгүй болж иргэдийн хувьд бол одоо тий зорчих хугацаа бол юм зорч иргэдийн хувьд бол одоо бас тий бизнесийг таацаа орсон бүдлээ гэдэг хэлэхэд сайхан байна аа. Түншлэн замын ажил гүйцэтгэж байгаа компаниудын ажлын явцад зам тээврийн сайд болон тус яамны төрийн нарийн эмчийн дарга нар танилцаад ирсэн байна. Тухайлбал Дорнод аймагт ажиллаж байгаа замын компаниуд ажлаа чанартай хийх зэрэгтэй хугацаанд багтаан шахаж ажиллах үүргийг өгсөн гэлээ. Харин өнгийн сайдын зүгээс яамны ажил цэгцгүй байна гэсэн сануулгыг өглөө. Болох юм уу? Болохгүй. Тэгээд хугацаанд одоо та нар бичээдгээд нэг компани асфальтын завод руу яваад орчлоо. Чадна гэж хэлээ 143 км авсан. Дахиад чатнаа гэж хэлээд нэмж та нар дахиад 33 өгчээд байгаа шүү дээ. Энэ компани 173 км замтай. Чадах хэсгийн дасаа, чадахгүй нэг хэсгийг аваад сайн өмнө үеийг авч байгаа шиг өөр компанид өгөөс хүүтэн нойтон чинь бидний хүлээхгүй шүү дээ. Ойлгож байна. Дахиад хөшөлтэй зам авсан гэдэг. Танаа яам энийг нэг замынхаа нэг цэгцлээ ч. Зүгээр л ингээд нэг компани давхиж орж ирэл яах вэ? Одоо сүүл та нар жахан багсгаад ингээд арай богн богноор нөгөөд байгаа л да. Тэгтэл өмнө засвар 143 км зам 200 км автсан. Тэгээ 2-3 жил дамнуулж байгаа компани шүү. Насны зам бол одоо ерөөсөө тэгээд байгаа. Би эртээр яваад өөрсөнд хэлсэн. За намайг очиж танилцсаас хойш хэдэн төрөнд дүр өгчээд байгаа тэр компани тоогоо хэл. 1.3 төр нэмэх 8.8. За ингээд тэр компани нэгсэн 10 гаруй төрөнд дүр бол бүгд өгчсөн ба шүү. Одоо тэднийхээ бид нар яриад байх юм байхгүй яа. Очиад үзээл болохгүй бол нэг хэсэг замаа аваад өөр компанид өгч хэлтээ. Би тэгж хэлээд байна. Та нар өнөөс хойш гэрээ байгуулахдаа нэг компани аманд орж өгсөн гэрээ битгий байгуулах дээ л дээ. Бид нар одоо ажил хийх бид нар төвөгтэй шүү. Нэг компани байгуулсан гэрээг нь цуцлах гэхээр өмнөх засгийн байгуулсан гэрээг цуцлах гэхээр засаг өөрөө өчнөө төчнөө мөнгө төлөхөөс хохирол учрахгүй ийм гэрээ байгуулаа яйдсан. Ийм байдлаас гармаар байна. Би тэр насны зам дээр танаас хэлсэн шүү 143-аа хийж чадахгүй байхад та нар яагаад 30-ыг нэмж өгч байгаа юм бэ? Чадна гэж өгсөн шүү дээ. Түш өнөөдрийн бүтээн байгуулалтын цагаар амглан дулааны станц барих шийдвэрийн талаар ярилцлаа. Засгийн газар 4 сарын өмнө энэ шийдвэрийг гаргасан байхад өнөө хүртэл барилгын ажил эхлээгүй засгийн газрын төргөөн шүүмжлэлтэй хандж ирлээ. Тэгвэл айлууд мөнгө авсан хэдиж нүүхгүй байгаа гэсэн тайлбарыг салбарын яамны зүгээс өгчлээ. Тиймээс энэ асуудлаар нийслэлийн удирдлагатай өнөөдөр уулзалт хийсэн, хамтарч хүч тавьж энэ 7 хоногтаа багтаж ажиллаа эхлүүлэн гэсэн тайлбарыг өглөө. Тэр амгалан дулааны станц дээр нийслэлийн базаа маш идэвхтэй ажиллаж байгаа. Нийт 5.6 тэрбум төгрөгийн зардал гаргасан. Энэ сарын 8-9-нд бол бүх айлуудын мөнгийг олгосон. Өнөөдрийн байдлаар 8 айл бол чөлөөлсөн. Чөлөөлсөн мөртлөө ямар байдлаар байна вэ гэхээр чөлөөлж байгаа байшингуудынхаа тооцоогийн нэг нэгээр суулж авах маягтай тэр удаашралтай байна гэж хэлэж байгаа. Үлдсэн 20 гаруй айлууд мөнгө авсан гэрнэ бас хараах нөөгөөгүй. Тэгэхээр бид нар өнөөдөр хотын удирдлагатай өнөөдөр жинг өглөөж байгаа бас ярьсан. Өнөөдөр бид нар хүлээгээд суугаад байгаа ш. Барилгын ажлыг ерчин дулааны станцын барилгын ажил руу хашаага барья. Барилгын ажлыг барилгын хийгээд өгье. За хийхэд хүндрэлтэй асуудал юу байв нөхөр? Маш их нөхөд хүн амт мал
ороод өгчихвээ гэсэн боломжтойс өсч байгаа. Тэгээ ямар ч гэсэн хоёр талаас хүч авсраад ажиллаа эхлүүлье. Нэгдүгээр асуудал бол тэгэхээр газар бол бүрэн бол нэг нүгээр хэлвэл 60% тал бол байж байна. Айлууд бол нэгэнт одоо барилгын ажил эхлэх юм бол нөөжих байх гэж найдаж байна. Энэ он 6 хамгийн нийт хөлтэй хатуу хүчлэлтэй замаар холбох зорилт тавьсан байгаа. Тэгвэл энхүү зөрөлт хэрхэн билж байгаа талаар мэдээллийг мөн өглөө. Эхний 3 аймгийн замыг хүлээхэд бэлэн болсон байгаа. Баян-Онгор замыг энэ сарын 24-нд, Дундуур аймгийн замыг 11-р сарын 1-нд, Дорногов аймгийн замыг 9-р сарын 5-ны өдөр ашиглалтанд өгөхөөр болсон гэдгийг мэдээллээ.